Гэдгийг өөрөө мэргэлж байгаа юм шиг хэлжээ. Чебурашка саяхнаас санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн. Учир нь хүүхдийн зугаа өөрөө эргэлж байгаа юм гэжээ. Хогийн саваа ухлаа, тэндээс чамд үгс хаягладаг. Ая тавиад өгвөл ар цармын цэцгээ тэр өөрөө төгс аялдаг. Олон залуучууд цугласан газар тэр өөрийн мэдэлгүй бүкс аялдаг. А дээр нь нэмээд хүнтэй анх танилцсангуудаа шууд хардаг дикрон. Мань эрийн мөнгөний макро хэмжээ нь микро. Хоёуланг нохойгоор зүүрлэх юм бол би бол бүлтрээр, харин чи бол бээж аав. Түүрцэн юм ах юм дөө. Хаана байгаа ээж аав. Дөнгөж эхэлж байна. Цааш нь үргэлжлүүлэхээс айж байна уу? Манай хүү түүнд дургүй байлээ. Учир нь тэр бол манай найзын хүү. Йоо. Намайг доромжлоо шагаад тэгэхээр би энэ бацааны чинь аль чинь барих уу? Эндээ энэ өөрөө мал чинь гавихгүй чи яаж слипэдээ үзэх үү? Ахын дүү энэтэй халзан тавих уу? Чамайг идэж уусан буржгар банди хүмүүст таалагдж байгаа дархны хүү. Би 16 мөр өөрөө бичээгүй. Чи ингээд чат GPT-д ялагдаж байгаа анхны хүн. Йоо. Би нэрээгээсээ чамд донтноо. Хүрлийн гүзээж барахгүй. Жоко мүзээж барахгүй. Аярлаадсан бацаан чи миний урд ирээ яаж юм? Гүзээж гарахгүй. Чебурашка дараагийн шатанд гарах юм бол та DS-ийн баатлах нь хэзээ ч харахгүй. Та Сиганаас уйдаж гин үү? Надаас ирээ DS авах уу? PS авах уу? DS-ийг баатахыг харахгүй ч шиг би хүүхдийн хайрс нүүр дээр наасан DS авахгүй юу? Тэмбэ байсан байтны мөрөөдөл, харин та гутааж байсан болохоор надад одоо өрөөтөл. Дээдхэн суудлаа олохгүй бол доотгоод байгаадгүй. Та өнөөдөр намайг юу ч хэлсэн би л тоодгүй байгаа шүү. Надтай бааталтан гэж солиорч явахаар ирээд айдсаа тэгвэл орлогын чи үнд нээгдэж орсны чи хаалга кодгүй шүү. Санаж байвал миний өндөр хувилбар Дэмбэд бүгдийг хуу хамдаг. Бүрэн бүрхэн дээр нь залуус хашгирч хүүхнүүд дуу алдаг. Ялсан ч ялагдсан ч энэ бол миний хаашаа ч нүүхгүй цуу алдар. Орлогогүй олихоогүй энэ өвгний хажууд би ядаж хүүхдийн 100 авдаг. Нас хүйс царай голохгүй. Энэ хүн үр өвчтэй аяллаа ганхүүтэй нэр холбоотой. Өнөөдөр юу ч болсон би ганхахгүй нэр нөлөөтэй. Ядаж би тогтмол орлого 100 хүүхдийн 100 к-тай. Тэгэхээр таны дэргэд бол санхүүгийн эрх чөлөөтэй. Эд сүнсээ залгиулаад байвал махан бие гадуур явдаг хүүр болно шүү. Панчлайнда зандан гэдэг үг оруулах юм бол хоёулаа 0 оръё. Та тэнд жинхэнэ хатуу юмтай нүүр тулна шүү. Йоо, над руу шүлсээ өсчүүлэн шаадаг гэнэ үү? Хагас үг нь мэдэгдэхгүй хэлээрээ гацаж байдаг гэнэ үү? Зүгээр байсан зооны залуучууд хөөгөө уулзсан байх юм. Наа орцны жижүүр шиг зангаа. Мэдүү. За, хэл зүгшрүүлэх дасгал хийх үү? Дагаад нэг хэлээдхэ. Би чамп биш, чамп болно гэж бодсон хүмүүсийг шоглохоор ирсэн. Тэгээд тийм болохоор намайг хараалын бэлэглэл гин бандаштайгаа таарсан мараалын илэглэл. За, Чебурашка байлаа. Нэг чимээ гаргая. Хэд хаягаа андуурч зайсан дээр энэ бол рэп тустай хаалга. Би бол унтаж байгаа луу энэ дэвжээн дээр чи намайг сэрэг писта алга. Юу. Албатай юм шиг баатал дэлчээд ах нар намайг шоглолоо гэдэг. Тэр одоо ч гэрээс гарахдаа ээжээсээ зөвшөөрөл авдаг. Харин гарахдаа гадаа тоглодог. Юу. Алтар бацаан ах нь чам шиг хөөгөр нүрээ будаагүй. Нэмэр хүүхдийг хөөргөөд болохгүй шүү. Ирээдүйд гарч ирэх төгөөгөр бид дутаагүй. Дэвжээд амьтад олон байдаг. Гахайч байдаг, тахиач байдаг. Харин би бол бүрэгдэн. Галаар тогтвол түлэгдэн, ганцаар оролдод үрэгдэн. Жоохон алга ташгаар баярлаад барыг цам хариадаг. Давуу талаа хүүхд айлгацсан байлаа шүү дээ. Нөгөө хар юмаа гаргаад ирсэн чинь Чебурашка ам гаргадаг. Юу. Өмнө нь би хэлдэг л байсан. Snow хамгийн шилдэг нь байсан. Акул зөндөө байдаг л байсан. Би дундуур нь сэлдэг л байсан. Одоо гэхдээ та нарт боломж байхгүй учир нь миний бэлтгэл хансан. Йоо.. Еш. Еш өгтөл үсэж юм уу? За цаг явсан. Та энд ингэж солиорч явахаар ганцааргүй хөндийдөө очив. Дэмбэгээс илүү тэрэн дээр чинь шагналтай. А хоёулаа ярьсан юм байгаа шүү дээ. Энэ гэрт нэг архичин нэг дэмбэ чинь хангалттай. Энд та сонсож би ярина. Мөр холболт харууд шиг урсан. Таны punchline дээр хорон биш хошин шогийн даруулга болон хорон punchline нь тэсэхгүй шил хагарна та бүхэл бүтэн хараагүй болно. Гадаад гармаар байвал уул тойроод ирээн даваад яв заа юу. Өмсөж зүүхээ солиод дараагийн баалт дээр жуулгийнхаа ирээн давуутайгаа ир заа юу. Энд ингэж солиорч байгаагаар эртхэн очиж миний гэрийн даалгаврыг хий заа юу. Энэ удаа өршөөд үзүүлээ. Хорон үгсээ дарж тархиа нуусан шүү. Та надад ингэж ярих болоогүй шүү. Та миний хүүхдийн мөнгөөр л архиа уусан шүү. Энэ бол хамгийн хөгжилтэй special battle. Тэгсэн чинь хүн хэдийнэ special өгөх гэж оролдсон. Би амьдралдаа энэ хүнийг ганц л удаа уухгүй гэдэг үгийг сонссон. Учир нь би түүнд метилийн спирт өгөх гэж оролдсон. Би таны хүүхэд боллоо гээд наа таалал чинь бас дуурайх ёстой юм уу? Нэг л орой төлөөгөр ороолно гэсэн. Гэрт очиод намайг яаж чадах юм? Дураах ёстой. Тэвжээ дотор хэр барагтай хүн орж гараагүй үүн дотор гялгар гэнэ. Цагаат бол халуухан хайртай морогт ороод хүүр дулаацуудлаг хялгар энэ. Форм авч өгч чадахгүй бол понтны мөнгө цагт нь төлч юм уу нүүр удаалгасан татвар. Надад яаж баталсан таны явцгүй нэр од болохгүй. Та ийм тал хэлээрээ бүтэн бадаг дуу дуулахгүй. Саяны хэлсэн бүгд худлаа байлаа. Би яаж шамирсан ганц золгийн чипулашка гэж дуу дуулсан.